Наад хятад машины чи 2 жил асаагаагүй мэддэг, чаддаг ярил да юу болоод байгаа. 2 жил асаагаагүй хужаа машин. За ярьж. Энийг гол нь тань бат. Байж л та би нуцаар ярьж штэ. Мэддэг, чаддаг хүнээр нь яриулах шүү. За яасан гинэ? Энэ live хийх юм бараанууд нь жагсаалт гаргацсан байгаа байхгүй юу? Тэг яг энийг За байна уу Одоо миний энэ охин? Чи батлуулаад дугуй аж та. Байна уу миний охин? А, Ээж нь одоо амар уймарсан стресстэй байгаа шүү. Миний охин яг асуултанд хариулаарай. Махаа гаргасан. Чи өглөөний авсан мөнгөө яасан юм бэ чи? Үр байхгүй миний охин. За махаа гаргаарай. За яриа бич. За. Байна уу? Тэгээд энэ нөгөө нэг яг За миний ханаа нэлээд уймарсан би ууртай байгаа шүү. Чи яг л асуултанд хариулна шүү. Үүр хангаа явж яах гээд байгаа юм бэ чи? Машин байрны гадаа парклаа. Түлхүүрийн дэлгүүрт үлдээ. Машинтай явахгүй. Чи шал дээрсэн шалтан буцаа чи. Оо за цалгаас тайлбарлачаа. Энэ нөгөө live хийх юмуд ингээ гацсан байхгүй юу? Одоо энэ энийгээ батлуулчмаар л байгаа юу? Миний дүү их чинь амар ядарсан. Наадах чи их чинь ойлгохгүй чи гар төхөө. Амар ядарсан байх шүү. Захирлаа, арина захирлаа. Би нөгөө live хийх гэх тань агуулмжийг харуулах гээд Йоо ёо чи нас эртэнтэй понто болил тоо. фонт мод нь ямар хамаатай юм бэ? Мөр хоорондынх нь зайг ингэж авахгүй шүү дээ чи. Палмастраа бүгдэн тэнд биш. Тэгэхээр энэ лабубуга маркетинг хийх гээд байгаа байхгүй юу? Яавал Үгүй ээ, чи ерөөсө бити юм хий. Pinterest-ийн хоёр линк явуул хуул. Энэ лабабу гэж буруу бичсэн л байна да. Энэ хятад үсгийн фонт нэг л муухай зэвүүн харагдаад байх. Би чамд нэг юм харуул. Энэ юу гэж чи уншиж байна? Энэ үйлдвэрээсээ бас ингээд фонтны алдаа байхгүй. Лабабу гэж ингэж бичихгүй шүү дээ. Лабабуг гой лого олоод энэ дэр бүгдээрэн дээр соль. сайн уу захирлаа. Би чамаас тэрбумын асуулт асууя. Чанар чухал уу? Тоо чухал уу? Чанар чухал. Тоо чухал. Би өнөөдөр саанд орж үзлээ. Тэнд мөнгө төгчдсөн, бараагаа төгчдсөн, бараа зарч чадахгүй дүүрэн агч нар. Тэгсэн хэрнээ тэд нар боршоо унж, лаамба унж. Яаж ингэж байгаа? Юу манайх бас тэгж болно. Манайх энэ бараануудаа бас ингээл зараад ингэчих юм бол болно гэж бодоод байна л да. Би бол наа талаар ч мэдэхгүй. Чи шүрээ захирлаас асуу. Ирээдөө чи яаж реклам хийх гэж байгаа? Disney үйлдвэрээс нь ирдэг. Тэг 200 гаруй нэр Чи зүгээр цав цагаан цаасан дээр Disney гэж бичээд live дээр 3 минут юу ч ярихгүй өргөөл зогс. Онлайн бизнес ингэж явдаг. Маркетинг ингэж хийдэг. сайн байна уу захирлаа. Батлуулах гэсэн нэр. Наад мад хамтрагч. Нэ тог мог нь дуустгүй юм наадах чи. А энэ астаг гэдгийг live дээр харуулах гээд Та нар ингээ live хийнэ гэдэг юм. Тэрэн дээр юу ярих гэж байгаа? А юу хамгийн гол нь одоо манай шинэ усны сав хүүхдийн тоглоом гэр ахуйн бараа тэгээ лабубу мабубу тэ хүн ороод ирэх юм бол манайх худалдаа авалт хийх хэмжээний тийм сонирхолтой бараа зардаг тэ. Та нар тэг хүн оруулж ирэх гээд байгаа юм бол хаяга хэлээч. Монголын үндэсний их сургуулийн 8 давхарт 820 тоод гэдэг өмнөх live дээр хэлсэн шүү дээ. Үгүй чи гандангаараа ярил монголчууд ч юм гандан мэдэхгүй юм байхгүй. Эсвэл ардын хоршооны хажуу талд гээд хэлж болно шүү дээ. Тэгээч та нар. Юу наадах чи яах лээ? Одоо би энийг чи одоо хараад яах вэ? Чи тэр нэг арена марина захирал руу явахгүй. Тэрэндээ очиж батлуулаач. Энэ олон захирлын хин дээр нь очих юм бэ?